Игэл телевизтэй хамтдаа байгаа үзэгч танд баярлалаа. Light мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Сонгон арганд дүүргийн 4-р хороо толгойд орон нутгийн хөгжлийн хөтөлбөр мөн тус хорооны иргэдтэй хамтран үндний ус орчны эрүүл ахуйг сайжруулах ажлыг өнгөрсөн 2 сарын туршид зохион байгуулсан байна. Энэ төслийн хүрээнд нийт 56 игнээ гутамжны 70 орчим өрх хамрагдсан байна. Гэр хорооллын нөхцөлд бохирын асуудлыг хэрхэн оновчтой цэвэр байлгах вэ гэдг нь том асуудал юм а. Нөгөөтэйгээр агааржуулалтгүй бие засах газар нь эвгүй үнэр гаргах, хэрэглээ богино байдгаас дахин өөр газар барих гээд хөрсний гүнд бохирдлыг ихэр үүсгэдэг байна. Тиймээс иргэд тулгарч байгаа асуудалтай идэвх санаачлаг гарган хороо болон толгой төрийн бас байгаалгаараа дамжуулан муу усны цоног бүхий агааржуулалттай нөхөн жорлон стандартын дагуу хийсэн байна. А үнийгээ дагаад нөгөө уламжлалтын хогийн цэгээс бас амьдралаа залгуулдаг тийм маш олон галууд ирж идэг. За дээрээс нь бас нарангийн ингэр гээд оршуулгын цэг ингээд ингээд улсын онцгой объектүүд байдаг учраас үнийгээ улбалаад бас амьдралаа залгуулдаг галууд маш олон байдаг. А тийм ч учраас бас амьдралын балхаа зовж өсөнгөөс доогуур амьдралтай. За бүр юу байтхаа энэ нойлын асуудал байтхаа өөрийнхөө хоногийнхоо хоолыг дэлхгүй алиуд маш олон байдаг учраас бас гол нь бид нэр үнэхээр амьдрах гэж зүтгэхэд байдаг. А юу яаж чадахгүй амьдрах гэж зүтгэхэд байдаг боловч нэг л болчихгүй байгаа тийм алиудтай бас амьдралын төлөө зүтгэж байгаа тийм алиудтайгаа бас энэ зүйл хамруулсан байж байгаа. Тийм. Айлууд бие засах газрынхаа агааржуулалтыг стандартын дагуу хийсэн гэн зарим айлууд блокоор барьсан байна. 4-р хорооллын тухайд Ундны ус орчны эрүүл ахуйг сайжруулах ажлыг эрчимтэй хийж байгаа юм. Ингэснээр бохирын асуудлаа шийдэж чадсан гэр хорооллын жишг хороо болох юм аа. Баримжаална л да, хуучин баримжаалдаг байсан. Ийм агааржуулагчтай байхаас ийм одоо гадагш нөөдх үнэр талбарыг гаргадаг янзантай байхаасэн гэдгийг хүртэл мөрөөддөг л байсан. Гэхдээ бидний ус амьдралын боломж янз бүрийн юм хөрөлдөцдөггүй байсан учраас тэрийг хийж чадаагүй зүгээр л нэг өшөөл дээр нь бүхийг л барьсан байсан болохоос биш ийм юмтай тэгэлд наан ялаа батханаас хамгаалдаг тормор энтрүүл байгаагүй шүү дээ. Энэ бол их л боловсон их л сайхан л болсон л гэж би бол өөрөө сэтгэл тэнүүн байгаа шүү. Яа блокор барьсан гэдгийгсэн шүү дээ. Тэгэхэд блокор барьсан нь модор барьснаас илүү танарт хэмж тулсан гэсэн тий. Тэгэхээр энийхээ задрагыг хийж өгөөч. Үнийх нь талаар. Одоо нүү барилгын материал жоохон дөрөөд мод авсан барайг илүү тусгах гэж бодсон юм бэ. Тэгээд нөө блок нь нэгдүгээр чи үнэ үеч дээ өөрсдөө хэрэглээд үе үедээ бас хэрэглээс. Тэгээд өөрсдөө хэрэглэх зайлгаа цэвэрхэн байх тий. Ялаагүй тэгээд доторх мөн бохор үнэр байхгүй гэдэг тоо тий. Битүү байгаламж тиймэрхүү л битүү байж нэг ялаа багтай, үнэр багтай тийм. 4-р хорооны хэмжээ 56 гудамжтай бөгөөд энэ удаад 70 орчим айлд ихний ээлжинд туршилт болгон бохрийн байгууламжийг хамтран шидэжээ. Харин дээрх ажил үр дүнтэй байвал ирэх жилээс бүх айлууд бохрийн байгууламжаа ингэж шидэх юм. Ингэснээр агаар хөрсний бохирдол багасна гэж албаны хүмүүс хэлж байсан юм а. Мэдээ үргэлжлүүлээ. Дээрх ажлын хүрээнд орчны бохирдлыг бууруулах бас нэгэн хүчин зүйл бол моджуулах явдал юм а. Тиймээс хашаанда бохирын байгууламж шинээр хийсэн өрх болгонд чацаргын суулгац өгсөн байна. Гэр хорооллын айлууд нэг үе бодвол орчны эрүүл ахуйгаа сайжруулж байгаа гэж холбогдох албаны хүмүүс хэлж байсан юм а. За иргэд болон төр засгийн дэмжлэгтэйгээр гэр хорооллолт ч сайхан амьдрах боломж байна гэдгийг онцолж байсан юм. Энэ чүднээс Сонгон Арханд дүүргийн 4-р хорооныхон орчны эрүүл ахуйгаа сайжруулан идэвх санаачлагтай оролцож байгаа юм а. За мөн энэ ажлын хүрээнд Дэлхийн зэн Монгол олон улсын байгууллага баг зэргийн дэмжлэг үзүүлсэн гэж байсан. Түүнчлэн бохирын байгууламжаа шийдсэн айлуудад хашаанда тарих чацаргын суулгац өгч байсан юм а. Цэрний суулгацыг нөгөө манах арын цэрийн байгууламжийг сайжруулах төсөлд хамрагдсан өрхөөдтэй одоо уншуул болгож өгч байгаа юм. Бид нар маань орчны эрүүл ахуй төсөлд хамрагдсан. Тэгээ тэр болох утгаараа нөгөө бас ногоон байгууламжтай болохын дэмжиж байгаа юм ажилт юм байна. Аа заавал ийм ногоо дээрээс нь бас үгий гэж яаж санаачилсан бэ? Яг мэдээж бид нар нөгөө айлуудынхаа орчны эрүүл ахуй арын цэрийн байгууламжийг сайжруулж байгаа болохоор тэр чинь нэгсэнд айлын нөгөө өрхийн л одоо хашааны тогтчил байж байгаа. Тэгээ мэдээж ногоон байгууламж өөрөө ашиг тустай. Тэр утгаараа л бид нар нийтсэн юм байна. Манай сэтгүүлч Хишиг Наран Говьсүмбэр аймагт ажиллаад ирсэн юм а. Чор хотын Алтат Химээх Алтан Харганы талд ертөнцийн эзний чуулган нэгээр нэмэгдсэн байна. Чор хотын Алтат Химээх Алтан Харганы талд Баянзүрх Алтат Баптист чуулган ертөнцийн эзний сайн мэдээг тараагаад 2 жил болж байгаа юм а. За энэ цуглаанд пастор Алтан Гац эхнэрийнхээ хамт төвсөөрөн амьдралаа орхин үйлчилж байгаа юм а. Манай мэдээллийн хөтөлбөр очих өдөр сард нэг удаа хийдэг эмэгтэйчүүдийнхээ нөхрөлийн чуулганыг хийж байсан юм а. За энэ мэдчлэн ирчүүдийн хүүхдийн настаачуудын нөхрөлийг хийдэг гэж байсан. Одоо саяханаас бид нэнд цуглааны байртай болоод пастортай болоод тэгээд бидний үйл ажиллагаа бол одоо яг тогтмол явж байна. Тэр үедээ ч гэсэн бид нэрээс бүгд яг цуглагдахтаа цуглаад бүтэн сая өдөр эзнийг хүндлээл ингээл явдаг байсан.
Тэгээд эмэгтэйчүүдийн нөхөрлийн цагийг бол одоо бид тогтмол сар бүрийн хийдэг болсон. Тэгээд энэгээр бол бас мөлий олон хүнд бас энэ орон нутгад хурж ажиллаж байна гэж бас эдний сайн мэдээ хурж байна гэж би бодож байна. Бидний энэ нөхөрлийн цаг гэдэг бол ер нь бас хамгийн их чухал гэж боддог юм би. Яагаад гэвэл бид нар бие биенээгээ илэн далангуй ингээд дотоод зүйлсээ нэгэд хүмүүрийг гэрчлээ яриад тийм ээ. Би энэ сүмд яваад ирэх удаагүй. Манай ээж одоо 85 настай. Тэгм хөшөө одоо итгээд 7 жил болж байна. Тэгээд ээжигээ ч утсан, тэгээ өөртөө ч утсан ер нь тэгээд эцний орн зоо одоо бидний зүрх сэтгэлд одоо хий хоосон байсан юм байна. Тэгээд ер нь энд явсаар ер нь бүх юм ер нь болж бүтэж байна гэж ойлгож. Тэгээд энд ер нь хүн энд явсаар одоо хүн ер нь муу санахгүй одоо юм ер нь болж бүтэхгүй гэдэг ойлголт ер нь байхгүй болж байна гэж бодож. За энэ цогцолролтод нутгийн эмэгтэйчүүдийн төвтө оролцож өнгөрсөн сард хийж бүтээсэн ажил төлөвлөгөө зэрэг ярилцдаг байна. За мөн Библиэс ертөнцийн эзний үгийг судлан хуваалцдаг гэж байсан. За сард нэг удаа хийгддэг болохоор шин содон мэдээлэл сонсох нөхөрлөх цагтаа эмэгтэйчүүд өдөртөө ханддаг гинэ. За тэд хэлэхдээ ертөнцийн эзэнд итгэдэг болсноос хойш төвчээр суралцаж ойр тойрныхоо хүмүүст үлгэр дуурайлал болж байгаа. За үүндээ их баяртай байна гэж ясима. Бидэнд хамтдаа байгаа үзэгч танд баярлалаа. Лайт мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Говьсүмбэр аймгийн нэгдсэн эмнэлэг олон улсын байгууллагын тусламжаар шинэ ор хэрэгсэл мис заслын тоног төхөөрөмжтэй болсон талаар бид өрдөн мэдээлж байсан. Энэ удаад бид нутгийн иргэд болон ойролцоох аймгийн иргэд энэ эмнэлгээр хэрхэн үйлчлүүлж байгаа талаар сурулж алсан юм а. Лайтнес мэдээллийн хөтөлбөр Говьсүмбэр аймгийн нэгдсэн эмнэлгээс танд үргэлжлэн хүрч байгаа. Тэгэхээр энэ Говьсүмбэр аймгийн нэгдсэн эмнэлгээс Македоны үйлчлэгээний нэгдсэн сан олон улсын байгууллагаас Баянзүрх Алтад Баптист чуулганаас чуулганаар дамжуулан мис заслын тоног төхөөрөмж болон за яаралтай хэвтэн эмчилүүлэх ор зэргийн тусламжийг өгсөн байгаа маа. Тэгэхээр энэ тухайн мэдээллийг та бүхэнд үргэлжлүүлэн хүргье. Говьсүмбэр аймгийн нэгдсэн эмнэлэгт нутгийн иргэдээс гадна ойролцоох Дундгов, Дорногов, Хинти, Төв аймгийн иргэд эмчилүүлдэг байна. За энд төрх тасгаас гадна яаралтай хаалганы тасагт өмнө нь ор хүрэлцээгүй стандартын бус байснаас хэвтэн эмчилүүлдэг иргэд цөөн байжээ. За харин олон улсын тусламжаар ирсэн ор эмнэлгийн хэрэгслийг хэрэглэж эхэснээс хойш 20 гаруй хүн хэвтэн эмчилүүлэх болсон байна. Ялангуяа одоо осол гэмтлийн үед бол ер нь орны хүрэлцээ айгүй хангалтгүй байсан. Сая ер нь энэ тусламжаар ирсэн орыг бол маш сайн ашигласантай бас сэтгэл хангалуун байна. Яг тэгвэл энэ орны ор ирнэ гэдэг чинь бид нарт бас гэмтлийн үеийн тандал аваар осол ялангуяа зам хөгжилтөд орно. Одоо нутгад ирсэн учраас бол энэ ор ирснээр бас ашиг бид нарт бол бас ажлын ачааллыг ялангуяа багасгаж өгч байна. Ялангуяа өвчнөө хараа зогсохгүй нан хамгаалтын юутай тандаа ор хамгаалттай учраас одоо өвчнөө орхиол гараал явчих бид нарт орноос оочод өгөх юм болов янз бүр олчих гэж айх юм байхгүй бас энэ талаараас дагуул болж байна да. Мөн төмөр замын өртөө Жонш Нүрсний урхаа зэрэгт ажилладаг хүмүүст альва ослын үед яаралтай хаалгаа хийлгэх шаардлага тулгардаг байсан байна. Одоо мис заслын бүрэн тоног төхөөрөмжтэй болсноор энэ асуудал нааштайгаар шийдэгдсэн. Ингэснээр эмч ажилчдын цагийг хэмнээ зогсохгүй иргэдэд түргэн тусламжийг цаг алдалгүй хүргэдэг болсон гэж байна. Манай аймгийн эмнэлэг бол ард иргэдэд үнсээ үйлчлэгдгээ. Тэгэхээр шинэ төхөөрөмжтэй болсон гэж байна. Ахын гэсэн хэвтийн эмчилүүлж байгаа юм байна. Энэ ор бас зүгээр бас нөгөө юу яагаад үгүй ятгаад нөгөө хүүхдтэй хаа нөгөө дэр мэр 50 гэхгүй ингэж нөгөө өргөж ярддаг. Тэгээд бас төрөөж явахд бас дугуй муутай их боломж. Энэ сар болж байгаа. Нөгөө ходоод юу нэ? Хот гэдсэний. Нөгөө хэр үрд үнтэй. Эмчилгээ сайн. За энэ 7 хоногт дунджаар 15 яаралтай хагалгаа ордог байна. За улирлаас шалтгаалan харилцан адилгүй байдаг гэсэн. За 2007 онд Говьсүмбэр аймгийн нэгдсэн эмнэлэгт Македоны нэгдсэн үйлчлэгээний сан олон улсын байгууллагаас мөн эмнэлгийн морогт стандартын дагуу хөрөг тоног төхөөрөмжийг тавьж өгсөн байна. Нийслэл хотын баруун захын хувьд дэд бүтэц за бусад дүүргээ бодвол харьцангуй их байдаг болохоор хот баруун тийшээ хаяагад хэлж байгаа гэж мэрэгжлийн хүмүүс хэлж байгаа юм а. Хуами ихэнх нь хөдөөнөөс ирд суурсан харцангуй шилжилт хөдөлгөөн ихтэй сонгонаархан дүүргийн 4-р хорны хувьд сургууль цэцэрлэг ийн насны хүүхдүүд ахмадууд чөлөө цагаа өнгөрөх нийтийн талбай хомс байдаг байна. За хорооны дэгөөс холбогдох газруудад удаа дараалан хүсэл тавьсны дүнд амралт чөлөө цагийн спорт цогцлбортой болох гэж байгаа юм байна. Манай сонгонаархан дүүргийн 4-р хорон өөрийн гэсэн сургууль цэцэрлэггүй. За тэгээд дан гэрээ орвол байдаг учраас ийм өөрийн гэсэн ийм хүүхдийн тоглоомын талбай спорт цогцлбор байхгүй л дээ. За тэгээд нийслэлийн барилга төлөвлөлтийн газраас бид нэр олон удаа хүсэл тавьсны дагуу одоо ингээд спорт цогцлбор өсч ийн л да. Энэ одоо ямар спорт цогцлбор бөх гэхээр сагсны шийдтэй. За тэгээд ахмадуудын амралт чөлөө цагийг зөв боловсруулах тарны сүүдвэрч талбайтай. За гадуур нь одоо ингээд зүлэгжүүлсэн талбайгаар ингээд зогс маягаар хийгдэж байгаа. За тэгээд энэ бол бас нэлээд бас манай оронд хийж байгаа жилийн бас томоохон ажлуудын нэг болно. За энэ дөнгөж эхлэх үйл ажиллагааны явж чинь 10 сарын 15 гэхэд
ашиглалтанд хөстэй байж байгаа. Хуучин бол улаан чулуудын хогийн цэг одоогоор цаахан талд байрлах нарангийн ингрийн нийслэлийн төвлөрсөн хогийн цэгийн ойролцоох энэ хороонд сургууль завсарлалт их байдаг гэдгийг албаны хүмүүс хэлж байсан. Тиймээс хороондоо нэгч гэсэн бүтээн байгуулалт хийж байгаа нь энэ юм а. Нийслэлийн барилга хот байгуулалтын газраас хөрөнгийг нь шийдэж өгсөн байна. За иргэд ирэх 10 сарын 15 гэхэд ахмадуудын суух сарвчтай за мөн саксны шийд зүлэг бүхий амралтын талбайг хүлээ авах юм а.